Самбуу, энэ байшин зуухгүй мөртлөө яагаад ядантай байгаа бэ? За яах вэ? Гүүгээрэй. Цаашаа би хайш авири авири. Яв доо. Уучлаарай, Самбуу. Надаас уучлахгүйгээд яах вэ? Найзаа, намайг уучлаарай. Намайг Ёндон гэдэг, чамайг хэн гэдэг юм? Намайг Жагаа гэдэг. Боочхон Жагаа. Би чамайг Донни гэж дуудах Авраарай л. Ажил би нэг нэр өчье. Яасан хүнд юм бэ? Баярлалаа. Зүгээр дээ. Би чамд туслая гэж туслаагүй юм шүү. Самбуу ахын нүдэнд сайн хүүхэн шиг харагдвал пианыг туслан явуулна гэсэн. Хоёулаа автобусаар явчих. Чи пионерын зуслан явах уу? Чи зуслан явах бол манай баг батар хайж байгаа шүү. Харин яа. Ээжээс асуугаад үзье яа. Аа, төв чин дэлгүүр нээгдчих. Тэр юу бацаа бай? Ой мужгаа. Яа. Миний шилтийг аваад ир дээ. Уучлаарай. Чиний хийж мэдсэнгүй. Тэт тай. Аа, шаври шаври. Аа. Аа, шаври шаври. Чи битгий гэж дээ хариушаа. Даах гоцсон чам даахгүй штэ. Амаа гэ. Я. Ясаа. Оо, ямар ооцсон бэ? Я, миний эвэр. Я. Одоо яаж вэ? Тэр энэ бацааныг хэвтээрэй. Галзуу новшуу яасан. Таарсан тарвал сар гарна бацаануудаа. Өө, чи бичгийг мартчихлаа. Донни, чи зүгээр үү? Зүгээрээ. Ёстой сайн болгож тавилаа шүү. Энэ нуу сайн дахиж чамайг дээрэлхвэл найздаа шууд хэлж байгаарай заа юу. За. Нааш л да. Шинэ Фернандо 8-ыг нийцэж. Донни, хоёулаа энийг ааш тоглошаа. Үнэтэй шүү дээ. Яаж авах юм? Яаж хийгээ? PS5. Би явж тоглолоо. Чи хамт тогломоор байвал манай гэрийн гадаа хүрээд ирээрэй. За, би шинэ тушаач хараач яа яа яа. Арай хийж аваад алдаа аваад ирээрэй. За. Тэр, тэр, та итгэхгүй дээ би өнөөдөр найзтай башаа. Сайн байна, миний хүү. Ээж, Өвөө. Миний хүү яагав? Би найзтай хамт пианоны зуслан явж болох юм. Ээж нь ойрдоо жоохон боломжгүй л байна даа. Та хүсвэл яаж ийгээ болоотой гэдэг биз дээ. Миний хүү дараа зун явуулъя тийх үү? Дараа дараа л гэх юм. Яг одоо. Хатагтай Жагаа. Энэ сар. Захирлаа. Энэ сарын түрээсийн нэхэмжлэл. Аа, яг түрээс төлөх гэж байлаа. Цалин цагтаагүй байна хатагтай Жагаа. Сайн уу ба? Сайн уу, Жагаа? Оо, гудааны шилүүдээ гаргахаа мартчихаж. Шаври ша. Баярлалаа, шүхээ. Баяртай. За. Самбуу, энэ хүүхэд жоохон хүмүүжэлтэй байлгамаар байна. Ээжийн эвэр ахиж уурахгүй шүү дээ. Ойлголоо, Зеро. Балиуши ээж эмчилгээний нэхэмжлээ шуудангаар илгээх байх. Мэдлээ, Зеро. Бас найзынхаа гитарыг шинээр аваад өгчихөөрэй. Ойлголоо. Ямар би угаасан юм уу? Ёндон. Баяртай, Зеро. Ёндон, миний дүү жоохон бие барьж сур л даа. Та өөр бол найз нөхөдөө тусалж бай гэдэг үстэй. Туслана гэдэг чинь хүүхдийн эвэр хугацаад гэсэн үг биш шүү дээ. Тэр мө Бариуш.